Надад таалагдчих юм ээ. Аа. Одоо бүгдээрээ гараад байшаа хөдөлгөө. Нэг нэгээрээ. Яа. Гараа бэрэн таамаас гол мөхийн чухал хүний ойлгох үгүй хамаас гол мөхийн чухал тань толгой ажилтгаа зөвхөн өөрийн хийх чухал дээрээс түүг нэг чийл дундаа тохоо одоо санах юмгүй хоёр гараа өөрөөр тэгээ хөшлөлтөө би хөдөлгөөл нь шид дош зүгээр бүчгээ. Яа. Бүчгээ. Яа. Одоо энэ хий. Чиний хэдэг хинжээс илүү гэж хата хүлэн үзэн хуцаад л зүгээр юм аа. Ставай.